Он цагийг туулан 5 жил хамтдаа явж ирсэн хэрэглэгч таньдаа баярлаа. Аа харин хуучин 18 сүг хүлээж авдаг байсан эрхэм хэрэглэгч таны зургт 1 сарын 1-нд ингэж унтруул та яах вэ? Та битгий гайхаарай. Монгол улс тоон технологид шилжиж байна. 18 сүгийн хуучин хүлэн авахчаа авчир тушаан оронд нь шинэ хүлэн авахч тал үнээр нь худалдан аваад 18 ч биш 60 ч биш бүр 80 сүг хүлэн авч үзээрэй. Шинэ технологи, шинэ үйлчилгээ олон сүгтээ 2014 онтой цог тавтай морил. 18 сүг харин хуучин амтайгаа улирн атлаа. Шинэ жилийн мэнд хөргий. Хоймор тоног эрэлтэх Хиймор Эдиш ТВ компани.